Toyota Vanguard маркийн автомашин урд гэрлийн нүүр нь хагаад ороод ирсэн байгаа. Аа, тэгээд жолооч надтай холбогдсон болохоор урд гэрлийн нүүр нь хагачлаа. Гадуур юусэн нүүр нь олддгүй, яах вэ гэдээ ярьсан. За, тэгэхээр нь бол манайд урд гэрлийн нүүр нь гээд бэлэн байж байгаа, богино хугацаанд маш урдан солиод өгнө асуудалгүй. Тэгээд манайхтай холбогдоод гэрлээ засварлуулах болсон байгаа. За, тэгээд их гэрлийн нүүрээ сольсны дараах байдлыг одоо цөмөр харцгаа, ямар болох нь. За за. За, гэрлийн нүүр маань хийгдээд дууссан байна. За, баг гаднаа нүүргүй юм шиг харагдчих. Баг cover байхгүй юм шиг. Айгүй гоё тунгалаг болсон байна. За, энэ болохоор хуучин гэрлийн нүүр буюу cover надад харагдаж байна. Ийм айхтар болоод шарлаад энэ ч хагараад үзэмжгүй болсон байсан. А шинээр нүүр хийнгүүд одоо ингээд шинэ машины гэрлийн нүүр шиг ийм гоё гятаасан болсон байна. За, тэгээд гэрлийн нүүрийг шинээр солиод одоо давуу талууд нь юу байдг вэ гэхлээр, за, нэгдүгээр үзэмжин сайжирна, хоёрдугаар тосгол нь илүү бас сайжирна, гуравдугаар таны үзэгдэх орчин бас хангалттай сайн нэмэгдээд өгнө. А тэгээд мөн дээрээс манайхаар гэрлийн нүүр болон вакуум сайжруулалт хийлгэсэн автомашинуудаа нэг жилийн баталгаа өгж байгаа. За, тэгээд таны автомашины гэрэл одоо хагац сураад, өнгө алдаа, одоо шороо ороод бохирдсон бол манайхтай холбогдоод ийм засвар үйлчлэг авч болох нь байх нэ. Нэг жилийн баталгаатай. Манайхтай холбогдох утасны дугаар 77 40 47 47. Зэмби авто гэрэл. Баярлалаа.